Өнөөдөр л нэг гоё юм зун шиг байна шүү дээ. Ер нь тэгээд заримдаа ингээл нэг тийм намрын орой шиг, хаврын орой морой шиг ингээд өглөө оройд айгүй сэрүүхэн байхаар бас тухгүй. Тэгээ өнөөдөр бас гоё зуныг мэдэрч байна. Улс орон болгонд одоо түүх байгаа. Тэгэхээр бидний нийслэл хотын түүх бол 385 жилийн юм түүхтэй. За, тэгээд дээрэс нь бас ганц нэгэн мэдээлэл дамжуулахад 29 удаа бол нааш цаашаа ингээд нүүд суусан. Ер нь бол тэгээд нэг юм нүүдэлчин хэв маягаа одоо алдаагүй л байсан байгаа байхгүй. Тэгэхээр энэ түүхтэй одоо хотоосоо төрхийн хугацаанд ч гэсэн бас холдоод ёс заншлаа дээдлээ амьдарч байгаа, авч явж байгаа гоё малчны хотноос айдаас морь малан дээр те бас нэг юм гоё аяллыг, history г те, түүхийг гоё бүтээж байгаадаа бас баяртай байна, хамттай байна гэдэгт итгэлтэй байна. Удахгүй гоё хоёр зочноо танилцуулна. Манай хоёр зочин. Hi guys. Сайн байцгаана уу? Сайн. Төмрөө. Аа, эви. Эврекопа Ланцэ. Бүгд найрамдах Камерун улсын иргэн Анта Мостерт Монгол судлалын төвийн захирал. Агата. Агата Эрви. Эрви. Аха. My name's Iron. Iron. Iron Man. Iron Man. За, явхад бэлэн үү? Билнэ. Бэлэн. Бэлээ. Бэлэн. Ер нь хөдөө явж ирсэн үү? Би авч удсан. Гоё юм уу? Би дуртай. Агата Волаг. Бүгд найрамдах Польш улсын иргэн Мам татсан нэгдсэн эмнэлгийн эмч. Гоё, монголоор ер нь сайн ярьд юм шүү те. Ойлгосон. Жохон. Жохон. Okay. За, хамтаа явцгаа. Одоо ер нь явахгүй бол хотоос гарах гэж нэгээд өгж ирнэ шүү дээ. Come on, boy. За. За, хоёроо. Ер нь бол манайх нөгөө аялал зугаалгын цаг эхэлсэн учраас бол нэг юм том hypermarket ч юм уу супермаркетаар заавал ороод нэг бэлэг гэж болно. Нэг юм одоо жишээл сүү байдаг ч юм уу те. Ер нь монгол хүн бол нэг айлд хоосоо ордог байхгүй те. Сүү авдаг учир нь бол монголчууд бид нэр нөгөө юм одоо ямар ч тийм хар буруу санаагүй танад гоё зочилж явнаа те. Очиж гинөө гэдгийг илэрхийлж одоо уг нь сүү гэдэг байхгүй. Okay. Okay. Эрви. Yeah. Суух уу? Одоо наач нөө юм. Гарч. Энэ явах юм. Гон. Би. Би стресс байдаг. Иш байгаа ч юм уу? Хэрвээ кофе уумаар байгаа бол тий. А хэрвээ уумааргүй үед кофе заавал уух албагүй шүү дээ. Шууд явах уу эсвэл байж болно те. Яага болохгүй гэж. За. Оба. Нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч, чанар технологиор тэргүүлэгч, 78 жилийн түүхтэй хүнсний ууган үйлдвэр Махимпкс хувьцаат компани. Агатигчийн хувьд бол Монгол нөхөртэй те. Тий. Монголын бир. Тэ. А та ер нь ямар хоолыг хамгийн сайн идэх вэ? Манай гэрийнхэн юу намайг дорж хийвэл их дуртай байдаг. Аа. Монгол хоолоос. Мах чам гүрэлтэй шүл хийм. Аа, гурилтай шүл. Тий. Хонь мах, духовкын шарн тиймэрхүү хоол тий. Таны хамгийн дуртай хоол юу вэ? Холог. Хоолой гэдэг. Чансан хонь мах бас тий. Ааха. Тэгээ зүгээр л тийм шүлтэй хоол. Өдөө оч. Тэгэхээр юу хоол гэж бодож чинь? Юу хиймээр вэ? Тийм айхтар хүсэж байгаа юм байхгүй. Би зүгээр л хөдөө явах дуртай. Амар гоё амарч байгаа юм шиг хийж авч байгаа. Тий. Тий. Тэгээд тэр нь тийм яг жинхэнэ малчны айл од үзээгүй болохоор Монгол амьдралтай жоохон илүү дэлгэрэнгүй танилцыг юу надад их гоё сонирхолтой санагдав. Тэгээд Монгол айлд ороод эмэгтэй хүн аль талаар нь суудаг, эрэгтэй хүн аль талаар нь суудаг мэдхүү та. Үгүй. Эмэгтэй хүн гэрийн зүүн талаар очиж суудаг. Аа, эрэгтэй хүн гэрийн баруун талаар ер нь бол гайгүй хамаагүй болцоо. А гэсэн хэдий ч ер нь бол гэхдээ тэр уламжлал байгаа. Тэгээ эмэгтэй хүн гэрийн зүүн талаар, эрчүүд гэрийн баруун талаар суудаг. Гэрийн эзэн хойморц гэдэг чинь. Өдөр чи юу юм бэ? За, хөдөө очоод нойр унмаар байна. За, морь оны. Гэр дотоо хонон тий. Оноо. Тийм. Сонирхолтой. Эрийг сонирхолтой. Тий. Он цоцоод энэ дотор тэнд гэр дотор онтооч үсмээр байна. Аа. Бас нөө нэг цагаан идээ бас Аа, цагаан идээ идмээр. идмээр байна. Айрг уучсан. Жоохон Та айрг уучсан. Yes. Аа, гоё юмсан. Дуртай. Дуртай. Тэгэхээр одоо сайхан айрг гаргаж байгаа. Тэсээс хүмүүс бол үгүй бариад хэлсэн. Тэгээд байж. Бас өрн гарна тий. Аа, өргөн ч үзэлтэй. Үзсэн гоё гэнэ үү? Маш гоё. Яа. Юу. Сайхан багцээ. Өдөр халаасаа одоо ингээд наргу цагаагаар бол гоё байдалтай болчихлоо шүү дээ. Таатай. Таатай байна. Тий. Элсэлцгаа одоороо ингээд харагдчих. Тэнд ингээд элс шууд гоё. Гоби. Тийм үү? Тэмээд твэ байгаа, бүргэд байгаа. Тэнд ер нь ингээд зөндөө гоё гоё юм байгаа. За ингээд Монгол гэр байна. Жинхэнэ одоо хамгийн одоо гоё амт илүү янзын тийм амтлагч байхгүйгээр За. шууд гал дээр хийсэн одоо нөгөө хоёр сонголттойгоор эсвэл гурилтай шүл цөв. Тэг болоо юу? Тэгээ болоо. Одоо хамгийн гоё хоолыг одоо орж иднэ гурлаа. Яа сайн байна. Сайн байна уу? Сайн байна уу? Хоол гарч байгаа тий? Ба навцаа. Сайн. Ямар хоол гарч байгаа тий? Гурилтай шүүл цэвэн хуушуур. За, зүүн гоё тгүү. Гоё. Зүүн гарна. Зүүн гарах уу? Цэвэн гарна. За, тэгвэл зүүн гол хийх та. Яг ингэ бүтэн өрчөө. Ягаад дивэртэй хөө тийш суудаж Үгүй эрэгтэй хүн чи интээс суудахгүй. Тийм үү? Тэгээ эмэгтэй хүн бол тас. За, сэтгэлээр энэ. Яаж энэ? Сэтгэл хангалуун байна. Аа, сэтгэл хангалуун. Агитаг шээж гоё нэ. Гоё байна. Доошлох хэр вэ? Өө дунсаа одооноос сайхан болж ижтэй бороо бороо. Маргааш боруулах хичнээн. Би өнөө маргаашаас бороо шээж. Тэгвэл сайхан дөө тэгээ хүний хөл тасалгүй газар тий. Өө хэлбэг байна уу? Тэгээ одоо ингээд хийжээ яваад нэг хэдэн 2 3 км яваад 9 тасархай. Дэмээ мэмээ унууддаг газар зөндөө. Аа. Одоо бид нар үл яг үндсэн хол ингээ хонио гаргаад ингээл одоо хуушуур бууцаа хийгээл цөөнгөө хийгээл махаа чинаад гээд бид Монголын үндсийн хоол байна шүү дээ тий. Одоо танаа нутгийн үндэсний хоол гэвэл ямар хоол вэ? Польшд ирэн хүмүүс хөдөө эсвэл амралтын өдрүүд тийм галан дээр бас мах шарах дуртай. Мах шарна. Тий. Шорлог бах уу? Да, шорлог бас байна, хям бас байна. Юу, Польшийн хям ер нь алтартай, маш гоё амттай. Аха. Тэгээ маханд дуртай. За, танаа нутгийн хувьд. Манайд бол нөгөө могоо их өргөдөг болохоор мах жоохон баг иддэг. Мах үнэтэй болохоор. Тэгээд нөгөө могоо сайн иддэг. Монголд гэр дотор ямар ёс заншил байдаг вэ? Одоо миний мэдснээр жишээлбэл тэр дээрээ гიშгэж болохгүй тий. Уур тийм юм тийм байна уу тий? Зөндөө шүү дээ. Тий, Одоо жишээлбэл тий хаалга алдаж зогсож болохгүй, босгон дээрээ зогсохгүй. За, тэгээд өннөөс гараараа ингэж одоо дүүжилж зогсохгүй тий. Тэгээд ер нь бол гэрт орж ирээд явган суухгүй гэдэг ч юм уу тий. Зөндөө ёс цааш. Танай хүүхдүүд бол бас одоо ингэж Монголд гэр ахуйн соёлтой хэр ойрхон байна? Яа, тийм хэмжээгээр энэ дээрээ гიშгэж болохгүй хамаагүй тийм хэмжээ дээр мэдчихэж байгаа. Мэдээж тийм олон явж үзээгүй болохоор илүү нарийн мэдгүй баха. Аа, зөв. Тий. Янз бүрийн нутаг дандаа ёс заншил байдаг тий. Харин Монгол шиг биш. За, тэгвэл дуртай сүйтэй цай чи. Баярлалаа. Баярлалаа. Тэр үн. Гоё юм. Маш гоё. Кофенээс гоё юм. Дээч. Аа. Мин дээр штэ. Сүйтэй цайтай цөөн гэдэг. Сайн хооллоо. Баярлалаа. Энэ ямар мах вэ? Хонь мах. Хонь мах тий. Гөө гөрөөснөх ч үлээ. Үгүй, зүгээр. Гөрөөсний мах зүгээр юм уу? Зүгээр. Би бүх мах идэж чадсан ш. Шаргууны махтаа солилцсон гэсэн. Тарганы мах уу? Тийм, тарган мэдхүү. Үгүй. Яг. За. Өөрөө идэхгүй юм уу? Дөхөхгүй юм чи одоо идэх болохоос одоо хийж өгөх байл гэдэг. Тий, хийгээд өгчнө. Тэгээд нөгөө Монгол хүмүүс чинь нөгөө зочтой эхэлж тайлбарлахгүй. Би бол одоо ойр дотны тий нутгийн хүн байж тээ. Тэгэхээр яг хамаагүй тий сүүлд нь болцсон. Одоо та хоёр бол одоо бидний хүндтэй зочд учраас ингэж хоолныхоо дээжийг төрүүлж барьж байгаа байхгүй. Энд чинь та хоёрыг маш их хүндэлж байна гэсэн. Баярлалаа. Дөрөө. Аа. Наашруу сайхан нантимээс удаагийн болж байна. Аа. За энэ ч л Монгол шүү дээ. Монголчууд ярьдаг байхгүй. Борооны өмнө шороо гэж. Тэгээ одоо сайхан шороо шуурж байгаа. Тэгээд нэвт бороо орно. Ер нь цас орж магадгүй. Цас ороод яг уу? Мөрийн зүй шүү дээ. Малгай чи энэ ч үү? Мөрийн зүй. Исэн шүү дээ. Яв. Яв. Мөрийн зүй. Нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч Хаан банк. Тэ. Аялын эхний өдөр. Монгол цагаагаар бас жоохон сони ааштай байна. Өглөө амар халуун байсан. Одоо бараг бороо орон шаал уур амьсгалтай болж байгаа. Тэгээд сонирхолтой явж байна. Аялын эхний өдөр. Гэрээсээ гараад жоохон сэрүүн байсан. Дараа нь халуун, маш халуун. Одоо салхитай хүйтэн болж байна. Элсэн тасвархайд ирээд ёстой гоё цуйван идсэн, шинэ гурил, шинэ мах маш гоё амттай байсан. Хамгийн сонирхолтой юм бол хабаа анан монголчууд хөнгөр эцэг ээж хүмүүстүүд нэг газар гэр дотор амьдарч байгаа тий. Тийм байдлыг би мэдгүй байхгүй. Би манай ээж аав онцдог тэр газар очиж үзээгүй. Тий. Манай надад бол бид над эцэг эхийн нөгөө нэг өөрөө орох ч хамаагүй. Малтай аль орж үзээгүй болохоор яг намайг юу хүлээж байгаа ёстой мэдэхгүй байна. За сайн байна уу? Сайхан сайхан бас. Унтлах сайхан. Оо сайхан. За сайн байна. Сайн байна уу? Аа сайн байна. Сайн. Ор. За. Мөрөнө хүлээж байгаа. За. За хоо. Алдар нэр юм биш ээ? Содном давч. Аа, цүүгийн төмрөө. Төмрөө. Өөрөн гам би. Аа, за. За сайхан цэцэж байна. Нэр авсан. Эрви. Намайг Эрви гэдэг. Содном давч. Аа. Автер. Аль орноос яваад тий. Ямар уу? Аль санаа камера наа. Ога агитэгч юуных Пош. Аа, Пош. За тэгээ би туруу ингээд нэг өдөө Монгол. Тэгээ ахуйтай танилцгач ирээ. Аа. Хэдэн шин юм үзэн харан суран гэж бодож байна. Тий. Манай хоёр чинь монгол хэлээр айгуу сайн ярина. Харин тийм бэ. Аа. Монгол хэзээ ирэх өөрөө. Би нодлон ирсэн. Монгол яаж сарваа 8 жилийн өмнө билүү? Монгол байсан. Тэр үед сурсан. Тэгээд нот руугаа буцаа яваад 7 жилийн дараа нодлон ирсэн. Тэгээд мартаагүй юм шиг байна. Монгол сайн мэдчих. 7 жилийн дараа Йоо би Монгол 13 жилийн өмнө ирсэн. Монгол нөхөртөө болохоор Монголд ирсэн. Урд нь малчин айлд очиж байсан уу? Хэд удаа орж үзсэн. Гэхдээ яг тэр амьдрал үзэх боломжгүй байсан болохоор өнөөдөр танай айл ороод их баяртай байна. Оо. Зөндөө юм байна шүү. Гоё юм уу? За, тийм. Одоо морины медалууд байна. Оо тийм үү. Тэгэхээр ах уяач гэсэн үг. Морь уйдаг, сойдог. Тийм үү. Тана энэ хэдэн насны морь өрөдөг вэ? За, би нэг 6 насны морьтой. Бүх настай байгаа юм шүү дээ. Морьтой бариад эхэлсэн үү? Аа, хийс сая энэ хойд барьж байгаа л. Уяа хөнгөн. Аа. Урам ямар гоё юм бэ. Гоё. За, одоо эдээ болдог нэтсэн юм чинь айл авчихсан юм. Эдээ барьж тээ. Өөдөө марч шиг. Аа за. За вэ. За вэ. За, тэгээ одоо сайхан малчин айлд ирсэн юм чи хэдүүлээ тэгээд уяан дээр нь очиж үзье юм тий. Тийм тийм. А ер нь би тийм айхтар нарын дээлний талаар мэдэхгүй. Гэхдээ энэ бас маш тийм практик хувцас. Тийм хүнжил шиг хэрэгжилж болно. Нарнаас хамгаална, борооноос хамгаална. Энэ юу карман бас хийж болно. Харин жирэмсэн мэдэх хүн шиг авч байгаа шүү дээ. Гайгүй юу? Болчин. Зүгээр. Тэ энэ бус бас амар учиртай. Ер нь Монгол хүмүүс морь байнг үнэн тэгэд тийм доргилт ихтэй. Энэ бус бүслээд бүрэг бас хамгаална. Тэг яг ийм үүрэгтэй байсан үгүй ямар ч байсан над чинь бас маш хамгаалж байгаа. Байгаль амар гоё. Гэхдээ юу нойлны асуудал яаж юм? Өө. 0 бол том асуудал юм байна шүү. Аха. Зарим хэсэг тийм гоё жижиг модтой байдаг. Энд жоохон тийм хоосон байна тий. Тэ жоохон хэцүү. Би нөгөө нэг 0 явахдаа бороо орсон шүү дээ. Аха. Тэгээ би ингэж суугаад. За, өөр явцгаая та. Одоо нэг байг энэ амьдрал хайгуу. Таварчаа хэтэрээд би өвдөө тэр өртөө байгаа. Одоо зуслан бол яг энд буцаад байж байна. Тэгээ дөрөв өөр Тэр дөрөв нүн шүү дээ. Намар гэж байна. Намар боо. энэ хэдэн километр зайтай. Ойрхон 3 4 км-тэй хаар авч авч байгаа. Аа. Та нар хэдэн малтай вэ? Манай их нэг 5 600 9 мал байгаа. Тэг ямар мал орж байгаа? Хэмээ байхгүй. Тэгээд үхэр адуу гон юм аа байна да. Тэг хэдэн хүн энэ бүх мал тичээдэг? Чин хантайгаа оёлол. Яаж чад гайхамшигтай. Тэг туслах хүмүүс Байхгүй оёлхнаа л байна. Яана. Маа нөгөө манай хоёр айл хийцэнтэй хууч хөрсөн л ирж байна. Тэгээ содон дорж явах бол ер нь насны морд үйдэг юм байна уу. За, нодлон жилийн болон за бас мордын уралдаанд дээгүүр давхсан адуунууд байгаа гэж энэ анхлан сойж байгаа адууч ус байгаа юм байна. За. Ээж нь гоё юм уу? Гоё байна. Тэр ядаар нөр ингэж толгой ингэж мэндэлж байгаа би нарийн. Ялаанд Ялаархаж байгаа. ялаа Аа. ялааг өргөж Ялаагаа өргөж байгаа хөө хөлс байнга ингээ ялаа суугаад. Энэ өдлөг шүдлэн өрөө байна. Манад шөдлөөр Тий. шинэ уйж байгаа юм. Аа. Тэг хэдэн настай гэсэн үг? 6 настай энэ. Аа за. Гоо энэ үү? Энэ хэд настай гэж юу? 3 настай. 3 настай. Аха. Монгол мөр ер нь юугаараа онцлогтой вэ? Я Монгол мөр ер нь тэгээд буудах чадвар ер нь сайн шүү дээ. Төвчээр сайн хүүтэнд одоо төвчээр Монгол. Чингис хааны үед Чингис хаан тийм амжилттай явж чадсан нэг шалтгаан нь морь. За, дөрөвөн дөрөөсөн зад байна. За дөрөв. Аа, жодоогон байна. Аа. Ингэж юу? Аа. Аа, энийг нь. За, энийг нь бүргэндээ гарна эндээсэн байна. Аа, за. Аа, тэгээд Монгол хүн чинь морин дээр морч сайхан дуулчих тий. Тийм дээлэн тий. Тийм дуулаараа. Тэн тэн. Яаж буух мэднэ? Цаад хөлөө хойш ингээд давуулаад буу. За наашаа. Энэ хөлөө энд дөрөв цаатаас уу цаад дөрөв хөлөө. Тэгээд наашаа буу. За. За. Амжилттай болсон. Баярлалаа. Төлсөн баярлалаа. Төсөлсөнд баярлалаа. Аа, баярлалаа шүү. Баярлалаа шүү. Дээлэх хормоор ингээ янзлдаг байхгүй юм. Тэр морин дээр мовч байж та. Эй! Оноо! Хүү! Аха, хонин маа биш шүү дээ. За. Эй. Эй, надэр биш шүү дээ. Нэвтрүүлгийг дэмжигч Монгол түмний наадам бидний бахархал Coca-Cola. Ах нарыг бас мормолоо уйдсан, мордоо барьсан энэ сайхан цаг үед. Тэгээ уртын дуучин найзтайгаа ирсэ. За. Монгол Улсын соёлын нэргүүний ажилтан Алтангац содонд Баян жаргал гэж уртын дуучин найз маань байна. Тэгээд одоо та бүхний эрх наадмын сайхан олон төрөө айрагтай байх болтугай гэж сайхан монгол хүн амны бэлгэр шүү дээ, тий. Тэгээ сайхан хуучны цагт бол одоо муухан лам залснаа сайн дуучин зал гэж. Тэгээд уяан дээр энэ сайхан уяаг нь мэлагаад тэгээ сайхан уран бүтээлийнхээ дээжээс өргөн барих баха. Морин стхон дээр уртын дуу за дээрс морин хуураг их шиг ингэж хадаад ийм уламжлалтай дээхэн байсан. Тэгээд ах нарынхаа сайхан уяаг мэлааж за энэ сайхан хоёр зочиндоо бас зориулж Монгол хүртээ сайхан дуугаа өргөн барья. 나토니만 두루 좋아하긴 하세. Уртын дуу мэддэг. Сонсч байсан. Энэ дуу дуулахад хөгжимтэй биш зүгээр ганцаараа байж болно тий. Уртын дуу ахын юм урлаг. Монголчуудын ахуй соёлоос бий болсон. Орон уртгаа бол маш сайхан зохицдог. Тэгээд байгальд бол бүр сайхан ингэж зохицдог юм дуу хор юм да. Нэвтрүүлгийг дэмжигч амт чанарын дээд Улаанбаатар гурил. Юу болоод байна? Гон ширгэнаа. За чи заалгууд тэгээд. За. Энэ хайшгүй. Оо маяг. Энэ нь хайшгаар арьсан яаж. Тийм байна, тийм байна. Одоо энэ гэрүүд манайх чи эсгийгээр ингээд гэрээ бүрдсэн байгаа шүү дээ. Тэрний чи ингээд сайхан Тийм бэ. шаргаж аваад Саяхан жоохон. ингээд Оо, сайн уу. хаваад идэгий. Би хөвч би шийч үзэх үү? Тэг ингээд Өө, ямар энэ таалагдж гин үү? Ийм ажил хийж чадах уу? Аа. Сайн хийж чадахгүй юм шиг байна нэрийн. Хамгийн гол нь энэ улсууд маань нөгөө нэг багазаас сурсан юм баггүй юу? Тий. Тэгсэн ч гэсэн маш төвчээртэй хүмүүс би тэгэж бодлоо. Хөдөлмөрч хүмүүс байна. Удаан бас болгоомжтой маягаар хийсэн аахгүй юу? Агаад одоо сайн хийсэн. Сайн. Миний бодлоор Монгол нөхөртэй болохоор Харин Тийм. тий. Тэгтээ. тий мэдрэмж байна. Харин Нэвтрүүлгийг дэмжигч Монгол түмний наадам бидний бахархал Coca-Cola. Tomorrow та юу хийж байгаа юм? Ямар хоол хийж байна? Хорхог. Хорхог. Тий, чи идмээр байна гэсэн мэт. Тийм идмээр байна. Ааха. За одоо тэр Яаж хийх вэ? За одоо хоёлаа хамтдаа хийнэ. Уц будалцаагаа тий. Ус уцж яхад ингээд ийм том удаан болдог том одоо махнуудаа ингээд юу яа. Доор нь хийн заяа. За. Одоо энэ чөмөг шаант энэ том махнуудаа энэ дал энэ мах чи өөрөөсөө шүл гарна шүү дээ. Зөндөө шүл гарна. Тийм болохоор юм баг юу идэх ус идэх байхгүй. Аа, за. Сүүж байна. За одоо тэгээд ерөнхийдөө бол ингээд болтол нь хүлээн. Тэгээд энийг чи болгоход энэ гал чухал. Аа, харин тийм ээ. Тий. Хид удах уу? Галаа ер нь баг гал дээр л ер нь баг гал дээр л ер нь хоол гоё хамттай болдог юм. Баг гэхэд Аа, за их гал ойлгомжтой. юм бол нөгөө Тэг тийм шатн тий. тий дотроо Тэгээд түлдүглэн түлэгдэн тэгээд аа за. Тэг ингээ баг гал дээр болох хэвээр. Тэгээ одоо баг багаар галаа харж явах хэвээр байхгүй. Тэгэл норох ч гоё болно доо. За. Одоо нэг цагийн дараа л идэндээ. Ашгүй дээ. Өсөж байна. Үлсэж чинь үлсэж. Эхлээд ингэ чинь хагатай. Аха. Ингээд тэгши ингэ зөсөж жагаад. За. Өмнө явж үзүүлээ. Тэгши ингэ зөсөж тэгээ дээрэс нь ингэ. Аа за тэгээ. За зөс зөсөрэй. За агата зөсөрэй. За харъя. Нэгэ ингээ. Аа дөрвөлжин болно тий. Ингээ утсаа ингээ хажуу тийш нь суулж гаргана. Аа. Аа ингээ. Аа. Окей. Үнийгээ саагаад сүдээ хөөрүүлээд харгаа бүрнэ. Үр суунаас бас юм хийх үү та нар? Аа хэрэглэн ямаагаасаа ямааны асуугэр эзгээ гэж аарал тавьж гэн. Үнэний сүү, ямааны сүү яаж ялгарх уу? Ямар сүү юунд сайн байдаг вэ? Ямааны сүү арай өтгөн. Тэг хизээ ууж болох уу? Хамгийн тохиромжтой тийм уулрал ч юм уу? Уулрал. Тийм юм байна уу? Аха. Та нар энэ ааруул сард хэдэн удаа хийдэг вэ? Өө тэг зундаа бол хийнэ. Өдөр бүр хийх үү? Өдөр бүр л хийнэ. Өдөр бүр ч хийнэ, өнжөөд хийж ч болно. Тэгээд нэг жил хадгалах юм уу? Тийм тэгээд өвөл нь идэл өвөл хавартаа идэл. Аха. Тэгээд болно да. Агата ааруул иддэг юм уу? Иднэ. Аарууланд дуртай юу? Хөдөөний аарууланд дуртай. Хотын ааруул идэхгүй. Арай тийм, арай чихэр ихтэй, тэгээд тоосгүй. Тий. Арай өөр байна. Эмэгтэй хүний хөдөөний ажил яг ажилд юу ордог болов? Та нарын өдөр яаж Яаж өнгөрч байгаа вэ та нар? Өглөө 4-гээл босоод үнээгээ саана. Аимшигтай сонсогч надад. Үнээгээ саагаа сүвгээ өрүүлээ, тэгэл сүвгээрээ daarуул маруул харваргаан бүрэн харуулгаан тавина. Ээзгээ буцалгана. Тэгээ бяцлаг шахаж болно. Гэтэ байнга бяцлаг шахахгүй л дээ. Хаяадаа бяцлаг шахана. Тэгээд голдуул ааруул ээзгээгээ ер нь төлөхөө тавина да. Нөхөр чинь хөдөө амьдрээ гэвэл хөдөө гараад амьдарч чадах уу? Мэдгүй. Гэтэ нөхөр тийм амар хүчтэй хүсэлтэй байвал тэгээд яваад сураад ямар ч байсан амьдарч үзье гэж хичээнэ тий. Гэтэ тийм амархан бас биш байхаа тий. Тий. За цагаат амжилттай харуулан тавилаа. За баярлалаа. Ааруул хийсэн. Бүтэн жил өглөө болсон, саан тэр малуудыг тэжээн асран тэгээд дараа эцсийн эцэст тэр сүгэ аваад боловсроод хадаагаад ааруул тэгээд гэдэг бүтээгдэхүүн гарнаа. Их сонирхолтой, гайхамшиг. Ааруул ер нь тийм найрлагны уднаас авч ярих юм бол тийм уураг ихтэй, тоос ихтэй, витамин С-тэй, ер нь тийм тижэл маш хүчтэй баялаг бүтээгдэхүүн. Тийм хүүхдүүд хатуу ааруул багнаас сэтэж сурвал тийм эрүүний булжин зөв тийм хөгжөөд бас шүдний эрүүл мэндэд маш их сайн. Тэгээд хөдөөний хүмүүс ямар гоё цагаан шүдтэй байдаг вэ? Та нар бас бүгдээрээ мэдж байгаа байлгүй дээ. Тийм шүдэнд бүх биед маш сайн нөлөөлж байгаа бүтээгдэхүүн байна. Нэвтрүүлгийн дэмжигч амжилтаар талархав 40 жил талах чихэр хувьцаат компани. Нас нь болтолно. За. Хорхны чулуу ингэж барина. Тэнд халуун биш үү? Халуун ба. Аба. Хап хап. Аа. Аа саа. Энэ ард. Энд байх уу? Үгүй шүү дээ. Халуун, амар халуун. Зүгээр. Өндгөөрөө ингэн. За за. Хоорхогт байгальд олох боломжтой материалууд хэрэглэнэ тий. Чөлөөний тусламжаараа бас хоол бэлдэн. Дээрээс Монгол хоол жоохон найрлаг, жоохон энгийн, мөрдлөө, шим ихтэй, тижэл сайтай. Наа чин юу тийм ресторан байхгүй болохоор тийм тансаг, нарын хоол битэх боломж байхгүй болох мөрдлөө. Тийм маш тийм гоё амттай, энгийн мөрдлөө их гоё хоол байна. Тэгээд махны амт бас арай өөр байна. Би одоо Польш руу яваад ерөөсөө надаа идэх юм олдохгүй. Монгол хойны мах идэж сурсан болохоор ерөөсөө Польшийн тийм хям гоё амттай байсан ч арай өөр байна. Тийм болохоор Монгол маханд дасцсан би. Тий, Монгол мах. Их гоё юм тий. Амт нь өөр. Юунаас бол би сайн мэдэхгүй л дөө, харин амт нь өөр. Тийм цөөрхөн байгалийн бүтээгдэхүүн болохоор тэгж байгаа байхгүй. Тий, амтнууд байнга холбоотой байх болохоор. Харин тий. Жинхэнэ ус идээд тэгж бодож байна. Жинхэнэ байгалаас орсон тийж. Тэгээс тийм Монгол мал тийм айдастай биш, тийм ферм шиг амьдрахгүй, наар харна, сайх мэддэн. Тий. Дөрөөрөө тийм. Тийм болохоор энэ амтанд бас мэдэгдэж байгаа байл. Тий. Монгол сүү бас онцгой шүү дээ. Монгол сүү бас гоё. Тий. Нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч, чанар технологиор тэргүүлэгч, 78 жилийн түүхтэй хүнсний ууган үйлдвэр Махын Бэкс хувьцаат компани. Тэгээ хоёр хүн. Үу, та ямар хурдан юм бэ? Тэгээд хоёр гараар ингээд ээжтэй. Аа. Тэгээ өдөрт хэдэн литр гарах вэ? Та нэг хүнээс 2 литр. Сүүлтийнх нь нэг 3 литр. Тэгээд тэр жоохон юу идэх вэ? Бүх сүү аваад тэгээд Аа, тий. Сүү дахиад гарах уу? Гарна, гарна. Хангалттай гарах уу? За, харъя да. За, хоёр хонс. Аа. За, ингэх үү? Энийгээ сайн барьдаггүй хунгаа авчихсан таашаа. За, тэг ингээ хоёр хөлөөрөөсөө. За. Оо. Одоо хоёр гараараа ингэ. За. Нөгөө нэг үхээр орой болохоор ослоод ирдэг гэсэн юм уу? Аа. Гэрээ олоод ирнэ. За. Би болсон баха. За. За, баярлалаа. Баярлалаа. Зөндөөс ус ав. Аа, зөндөө авлаа. Үндэсний бахархлыг дэмжигч Оюу толгой. За, хөдөөний сайхан 100 ийм сайхан байдаг. Тэгэхээр нар хуран тэгшэрсэн сайхан 100 болж байгаа юм байна. Өв уламжлалаа Монгол ахуйгаа дээдлэн байгаа малчин нүүдэлчийн ард түмэндээ бүгдэнд нь сайн сайхныг хүсье. Та бүхний маань бие ухаан санаа эрүүл саруул байж мал ахуйч нь түн бумаараа үржин дэвшгийн ерөөлөг дэвшүүлье. Тэгээ бидний энэ сайхан контентыг бэлдэж явах одоо явцад энэ голын буурай хөгшин насны маань бас насны найр болж байгаа юм байна. Энэ сайхан дэлгэр найр руу орж хөдөөний бас нэг юм сайхан найран дээр дуу хуур өнгө нэмж одоо суух гэж байгаадаа баяртай байна. Ингээ хамтдаа гэрлүү орцгоё. За, ээжийн маань насны найранд хүрэлцэн ирсэн. Та бүхэндээ их баярлалаа. Холоос олон зочид ирсэн байна. Нутаг орны ах トゥ нар бүгд цугласан байгаа. За, ингээд баядууны мэдлэгээ барина гэж дүүдээ хүсэж байна да. За, найр эхлүүлээ. Улэнжин чаммар тоголдор онгоно тонвад тодшигэхо уцгсдэн тайхорхон сарраги чинхо утсэдан утсэд аннашоги адуннкэр сэгэлэг манаволамара Тэнгэрийн эдэлэд. За, баян жаргалтай баярлаа. За, тэгээ манай холоос ирсэн хоёр зочид маань бол ерөнхийдөө нэг Монгол найрын гэрийн хойморт суугаад хэрхэн найрлж, хуурчилж, дуулж хуурдаг талаар ер нь бол мэдж авсан байх гэж бодож байна. Тэгээд одоо зүүн жигүүрээс одоо дууны дугаараа явах ёстой. Манай Эври бас Монгол дууг бас сайн мэддэг. Тийм учраас нэг ая дууны дугаараа бариач гэдэг энэ амсар дүүрэн айргийг мэлтэлзүүлмэрья. Намайг дагаад дуулаарай. Уган сухад минь урамлэгэсэн Оотимэ амтанса Олон түнээ ундан сон 엉망 내 집인 찬선생 내 집인 Сайн дуулж штэ тий. Шүү олон гоё Монгол дуунууд сураарай. Харин тийм ээ. Монгол дуудууд маш гоё аяа илгуутай, тэгээ хэлэх гэсэн санаатай ийм сайхан зөндөө сайхан ардын, богны, уртын олон дуу байгаа. Тэгээд бүх чадвал ардын гоё дуу сураарай. За, тэгж үсэ. Тэгээ ер нь бол Улаанбаатарт амьдарч байгаа суурьшмал амьдралтай хүмүүс болон за ахуйн соёлоо дээдэлж энэ нүүдэлчин ёс заншлаа дээдэлж яваа ард түмний амьдрал хоёрын ялгаан талаар танд төрсэн мэдрэмжээ бас хуваалцаач. Хэд хэд удаа хөдөө явсан. Гэхдээ яг ингээд өнөөдөр шиг өдөржингөө тийм малын айлтай хамт цагаа өнгөрөх боломж надад гарч ирээгүй. Сэтгэл маш их өндөр байна. Хөдөө амьдардаг хүмүүс энд бид нарыг хүлээж авсан та нарт маш их баярлалаа. Их хүнд хөдөлмөр хийж байгаа гэж ойлгосон би. Тэгсэн мөрдлөө явуулахгүй би ядарлаа, тэглээ, инглээ ерөөсөө тийхгүй. Тийм болохоор маш тийм хүчтэй, тэсвэртэй хүмүүс надад санагдлаа. Гоё сэтгэлтэй хүмүүс санагдлаа. За, баярлалаа. Монголчууд бид хүн бол дандаа амны бэлгээр сайхан ярилцаж аштын ерөөлийг нэг нэгэндээ юм хэлж яадаг ийм ёс заншилтай хүмүүс. Тийм учраас таны тэр эмчлэх, эм зүүн, эмнэлгийн салбарын ажил урагштай байж олон хүнийг сайхан эрүүл саруул болгоорой гэж одоо энд байгаа зон олонны өмнөөс болон бүх хүмүүсийн нэрийн өмнөөс баярлалаа гэдгээ илэрхийлье. Сайн сайхныг хүсье. Тэгээ та яг л нэг Монгол эмэгтэй шиг надад нэг айраг хаяа гарч өгөөч. Эндээс авах уу? За, тэгээд дэлхийд ганцхан энэ нүүдэлчин соёлоо уламжлалаад эдэлж аяхтаа идээ цайгаа хоёр гардан барьж байдаг сайхан сэтгэлд малчин зон олон та бүхэндээ чин сэтгэлийн талархал илэрхийлье. Нарны таллахтай газар дээр хэдэн малаал гэж намрын дунд сарын 15-ны тэнгэр ажиглаж цаг цагийн үер төрхөө алдаж эвдрээгүй цадиг түүхээ улбаалж өвгдийнхөө нутагт эзэн суусан. Шигшиг дарсан тоондоо утаа зовсон хадагта ширмэл тойруулах дээр азийн дөрвөн бэрхтээ дайраад гарахад цоожгүй байл малчин таныхан даян ганцхан цуурахгүй сэтгэл малчин та нарынх маань юм аа гэж сайхан энэ шүлгээр энэ контентон жаргая. Хараа.